Ээжүүд бидний хувьд хүүхдүүдээ төрөл бүрийн дугуйланд хамруулж, ур чадварыг нь нэмэгдүүлэхийг хүсдэг. Гэвч төвлөрсөн нэг газар байдаггүйгээс бид өөртөө цаг гаргаж чаддаггүй. Мишель Резиденс урам сууцны дээр байрлах боловсролын таавар, авиас хөгжүүлэх сургууль, бие хамгаат хурлын секц дугуйлал, бүжгийн сургууль, IQ хөгжүүлэх сургууль, олон улсын цэцэрлэг их сургууль нэг дорд төвлөрсөн байна. Байрныхаа дор хүүхдүүдэд зориулсан төрөл бүрийн дугуйлан байна гэдэг нь надад таалагдчих байна. Инээмсэглэж амьдарцгаая. Мишель Резиденс.